хоёлын ёслолын 34-ийн 1-р зүйлд бол энэ улсын хурлаас баталсан хөгжлийн төслийн жагсаалт баслан төсөл арга хэмжээний гүйцэтгэлийг хэлцээ хийж гэрээ байгуул харгаар сонгож болно гэсэн ийм заалт байна. За энэ чинь л асуудал дагуулна да. Өмнө нь ер нь одоо олон асуудал дагуулсан шүү дээ. Ялангуяа энэ эрх мэдээлд ойрхон байгаа ажил хариуцж байгаа дарга сайд нартай холбоотой асуудлууд эхнээсээ одоо шүүх хуулийн байгуулгаараа явсан, зарим нь одоо ял авсан олон асуудлууд байдаг. Одоо бидний хамгийн сайн одоо мэдгч шинүүдийг хэлж болно л доо. За хамгийн сүүлд одоо гэхдлийн хил ам дагуулаад байна. Одоо сонгон шалгаруулалтаар гарсан гэж байгаа боловч энэ 5 толгойн нүүрсний ордыг төшөглсөн нэг одоо төслийг дэлхийн зах зээлийн үнээс өндөр үнээр одоо сонгон шалгаруулалт хийсэн гэж ингээл эргэдэад байна шүү дээ. Гэтэл чинь бол ерөөсөө сонгон шалгаруулалт байхгүйгээр энэ томоохон төслүүдүүдийг шууд гэрээ байгуулна гэдэг чинь энэний цаа талд юу гарах вэ? Хийхэн одоо асуудал дагуулсан ийм юм болон шүү. Энэ сонгон шалгаруулалт тендерийн хуулиар явж байгаа ч гэсэн энэ төсөл арга хэмжээнүүд дотор чинь одоо өөрийнхөө үүсгэн байгуулсан хувийн компаниар оролцдог, ил далд хэлбрээр нөлөөлдөг энэ одоо асуудал чинь бол тасрахгүй байна шүү дээ. Тэний цаа талд авилгал байгаа. Үүнээс болоод Монголын төр нэр хүндэн унж байна. Монголын ард түмний аж ахуй амьдрал дээшлэхгүй байна. Ард иргэд зүй ёсны шаардлага тавьж байна. Тэм учраас энийгээ тойрч ирнэ нилэн үзэхгүй бол боломгүй юм шиг энэ заалт байна л гэж би хэлэх гээд байгаа. За ерөнхий одоо тендертэй холбоотой юм бол асуудлууд бий. За тэр гүйцэтгэлийн баталгаатай холбоотой хувь хэмжээг нь бууруулах амьдрал дээр тохиолж байгаа юм асуудлыг уян хатан зохицуулах юм шаардлага байгаа бол тэр зохицуултыг мэдээж хийж болох ба. Бид нар олон жил яриад одоо тодорхой ахиц гарахгүй байгаа юм бол энэ нэгдсэн нэг зургаар 100 хүүхдийн цэцэрлэг, 150 хүүхдийн цэцэрлэг эсвэл одоо 320 хүүхдийн сургууль гэхэд нэг одоо зурагтай байх тухай асуудал, нэг зураг төсөвтэй байх асуудал яриад одоо энэ хэрэгжихгүй өнөөдөртөө золгож байгаа. Нөгөө талын хүндрэлтэй юм бол энэ зураг төсөв зохиодог компаниуд энэ архитектурүүдийн мэрэгжил ур чадварыг дээшлүүлэх шал өөр төвшөнд гарахгүй бол ихэнх нь бэлтгэгдсэн хүмүүсүүд бол хуучин тогтолцооны үеийн хүмүүсийн хэрэгцээний наазахын хэрэгцээг хангах ийм шаардлагын хүрээнд бэлтгэгдсэн хүмүүсүүд байгаа учраас энэ чинь зөрчилдөд байна. Үүнээсээ шалтгаалсан олон асуудлууд гарч байгаа. За тендерийн одоо чанартай холбоотой өнөөдрийн хүчин төрлөөр мөрдөгдөж байгаа хууль чинь бол хамгийн бага үн, хамгийн чанар муутай юм гэл одоо авдаг. Энэ байдлыг одоо яаж зохицуулах юм бэ? Энэ чинь бол одоо хамгийн хүндрэл дагуулад байгаа юм энэ байна. Нөгөө талынх нь бол энэ нарийн технологийн техник тоног төхөөрөмж, машин механизм, за түүний запас хэлбэг хэрэгслийг шууд гэрээлэх, шууд үйлдвэрлэгчээс нь гэрээлэх энэ одоо боломж нөхцөл байх уу? Манай Борондрын тээврийн жолооч залуучуудтай би лайв бичлэг хийгээд уулзж байхад бол энэ талаар тодорхой саналуудыг хэлж ирсэн. За цаг нь дууслаа. За болтын жохлон сайд асуултанд оруулъя. За энэ асуултууд давхардж яах шиг байна да. За хэрвээ оруулсан нэмэлт өөрчлөлтийг харах маш сайн үсэх юм бол шууд гэрээ гэж үг үсэг байхгүй байх шүү. Тэгээ шууд харин ч одоо байгаа энэ шууд гэрээнүүдээс аль болох татгалцаад за сонирхож талуудыг ижил тэгш оролцох эрх боломжоор нь хангасан нээлттэйгээр одоо материалуудаа эрүүлэх ийм боломжоор хангаж байгаагаараа илүү давуу талтай гэж ингэж харж байгаа. Давуу талтай гэж ингэж харж байгаа. За дээрэс нь одоо улсын хурлаар батлагдсан ялангуяа шин сэргэлтийн бодлогын хүрээнд хийгдэх олон нийтэд хөрөнгө оруулагчдын санал болгож байгаа төс хөтөлбөрүүд маань бүгд төсвийн хуулиар зохицуулагдахгүй шүү дээ. Бүгд төсвийн хуулиар зохицуулагдахгүй. Би дахиад хэлье. Нийт одоо тэр төсөл арга хэмжээний 10% хувь нь
хувийн төсөлдөрдгийн а төсвийн төсвөр одоо стратегиуд одоо бид улс өөрөө хөрөнгө оруулалт тэгээд өөрсдөө хяналт тавиад явах ёстой гэдэг ийм үндслээр л одоо цаашдаа ойрын хугацаанд төсвөр хийгдэх ажлуудаа гэж тусгаалan авч үзэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо цахилгаан станцууд, эрчим хүчний төслүүд гээд стратегиуд ачаал бүгдэлтөө улстай. За тэрэн дээр одоо төсвийн хуулиар энэ хуулиар зохицуулагдаа явна. За шаардлагатай бол тэр шууд гэрээ биш шүү би дахин хэлээ. Тэр хилцээ хийх замаар одоо гэрээ хийх эсвэл одоо нээлттэй тендерийн зарчмаар аль нэг одоо замаар нь ингээд явах зохицуулт нь энэ хуулиар нээлттэй гэсэн үг. За тэр баг үнтэй гэдэг дээр ингээд буруу ойлголт яваад юм а. Одоо байгаа тендерийн хуулиар баг үнтэйг нь сонгодог гэдэг ойлголт буруу шүү. Одоо тендер хуулиар бас тийм биш шүү дээ. Бага үнэтэй хамгийн бага үнэтэйг шалгаруул гэдэг чинь зөвхөн нэг л одоо нэг л баригц зарчим нэг л баригц зарчим урд нь орсон тендерийн хуулинд орсон өөрчлөлтөөр тэр чинь зохицуултын нэлээд нээлттэй болгоцсон. Заавал бага үнэтэй биш. Бусад одоо аж ахуй нэгжийнхэн дээр одоо чанарын үзүүлэлт өмнөх одоо түүх санхүүгийн чадамж чанарынх нь баталгаа энэ бүхнийг нь уялдуулж үнэлгээ өгж яваад тэр үнэлгээнийх нь зарчмаар нь одоо үнэлдэг шалгуулдаг ийм зарчим нь одоо тендер үйлэн дээр байгаа. За шинжсэн одоо дараагийн удаа одоо бид нар хэлцэх дээр найруулган дээр бол эндээс бол бүр хамгийн бага үнээс нь шууд татгалцах хэрэг нь одоо тендер шалгуулагчид бас нэмж олгож өгж байгаа ийм өөрчлөлтүүдийг бид төлөвлөж байгаа. За ойл. За Бадман Мөгийн Батрид нэг шүү 1 минут. За энэ 20 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан улсын хурл энэ улсын хурлын гишүүнийх ажиллах зарчмыг тогтоож улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийг баталсан л да. Одоо энэ дээр тухайлхаан бол 4-10-т гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өөрийн нэр хүнд эрх мэдлийг ашиглан үнд цаас эдрэнг олж авах даваа эрхэдлийг бусдад даваа байдлаар олох үйл ажиллагаа явуулах аливаа этгээд нөлөөлөлгийг хориглоно гэд бид нар заалт хийгээд одоо энэ 3 сарын 15-наас хүчин төгөлдөр мөрөдөгдөд эхэлсэн байгаа. Өмнө нь ийм зохицуулт хариуцлага юм байсангүй. Тэгэхээр энэ улсын хурлаар одоо оруулж ирээд жагсаалтыг батлаад ингээ хэрэгжүүлнэ гэж одоо тэрвэр бүх асуудал шийдэгдчих юм шиг одоо өрөөсгөл хандаж болохгүй. Одоо энэ хөгжлийн банкны асуудал ихэд яг эхний үед бол байгуулагдсныхаа дараагаар улсын хурлаар жагсаалтаар нь баталж ирсэн. Гэтэл тэнд дотор ч нь л одоо хамгийн том дүнтэй хамгийн одоо үр ашиггүй ийм чанаргүй зээлийн багц чинь тэнд дотор л байж байгаа байхгүй. За болдын жавхлан сайд Бадманы Мөгийн Батрид нэг шүүний асуултанд хариулъя. Батрид нэг шүүний бид 2021 оны 12 сар 100 улсын хурлын 106 дугаар тогтоолоор шин сэргэлтийн бодлогыг баталсан, шин сэргэлтийн бодлогын хүрээнд хийгдэх хөрөнгө оруулалтуудын агуулга жагсаалтыг мөн батлаад засгийн газарт үүнийг хэрэгжүүлээ гэдэг ингэж үүргөгцсөн байгаа. За энийг бид яаж хэрэгжүүлэхийг одоо мөн л одоо ингээд тооцоолж зарим зүйлийг нь хууль нэмэлт өөрчлөлт оруулъя, зарим зүйлийг нь шинээр хууль батлая гэд ялангуяа одоо төр хувьчлийн түншлэлээр хийгдэх ажлууд бол дийлэнх нь байгаа. За тийм ч учраас одоо явж байгаа энэ концессийн хуулиар бол бүрэн зохицуулах ямар ч боломжгүй. Төр хувьчлийн түншлэлийн хуулийг одоо бид цоошнор одоо өргөн барьсан. За ингээд эрэх 7 хоногаас хилцээд явах. За энэ бол одоо маш бүтээлч хууль болсон. Их сонирхолтой хууль энэ дээр их хурл их тийм бүтээлч байдлаар ажиллана гэж ингэж бодож байна. За одоо нийт төр бүтээн байгуулалтын хийж болох 10 хүрэхгүй хувь нь За ширнэн бандын ачааг шүү. За энэ хуулийн төсөл хэрэгжилж